Сайн бацхан уу Тамира байна. Жаргал маань. Өнөөдөр та бүхэнтэйгээ уурга болон амин хүчлийн талаар ярилцсан. За тэгэхээр амьдрал гэдэг нь маань өөрөө уургийн орсон тогтох нэг хэлбэр гэж тодорхойлцсон байдаг. За тэгэхээр уурга маань ямар ямар үүргийг гүйцэтгэдэг гэдэг вэ гэхээр одоо бүтцийн, дааврын, дархлааны, за зөвөрлөлтийн гэх мэт маш олон төрлийн үүргүүдийг гүйцэтгэдэг тийм ээ. За тэгэхээр уурга маань ерөнхийдөө хүний биеийн амьд байх, эрүүл байх, идэвхтэй байх нөхцөлийг ерөнхийдөө хангаж байгаа гэсэн үг. За тэгэхээр уурга маань өөрөө амин хүчлээс ерөнхийдөө тогтцож байгаа. За амин хүчил гэхээр одоо хүний биед 20 амин хүчил байдаг. За эдгээрээс бол 11 нь одоо орлогдох буюу хүн өөрийнхөө биед тодорхой хэмжээгээр нийлэгжүүлж байдаг. Харин 9 нь үл орлогдох буюу хүн ороо нийлэгжүүлж чаддаггүй гаднаасаа нэмэлтэр заавал одоо авах шаардлагатай амин хүчлүүд байдаг гэсэн үг. За тэгэхээр эдгээр ерөнхийдөө 20 амин хүчил нь ямар дараалалтаа ямар одоо бүтцтэй холбогдсноосоо шалтгаалаад одоо уургийг үүсгэж байдаг. Эдгээр нь одоо ямар уург үүснээсээ шалтгаалаад хүний биед тус тусын үргийг гүйцэтгэж байдаг гэсэн үг. За жишээ аваад ярих юм бол үл орлогдох 9 амин хүчил байгаа гэсэн тийм. Эдгээр 9 амин хүчлээс энэ изолицин, лицин, валин 3 буюу энэ 3 амин хүчлийн нэгдснээрээ салаасан гинжтэй амин хүчил буюу BCA-г үүсгэж байдаг. Аа нөө фитнесчд хэрэглэдэг тийм. Фитнесийн тамирчид манд BCA-г маш ихээр одоо хэрэглэж байдаг. Яагаад гэвэл энэ 3 амин хүчил нэгдснээрээ одоо нөгөө булчингийн өсөлт хөгжилтийг дэмжиж байдаг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө одоо фитнесийн тамирчид мөндлөхөө хэрэглэж явчихдаг. За энэ 3 амин хүчил дутагдаад ирэхээр хүн одоо булчин амархан ядрах, масса алдах зэрэг одоо шир тэмдэг илэрдэг гэсэн үг. За ерөнхийдөө одоо хүн яагаад амин хүчил болон одоо уургийн дутагдалд ордог вэ гэхээр 3 үндсэн шалтгаан байж байгаа. За нэгдүгürt бол хүн одоо 9 амин хүчлийг гаднаас нэмэлтээр авах шаардлагатай гэж байна. Энэ бол хоол хүнсээр гэж байдаг. За тэгвэл нэгдүгürt одоо хоол хүнсээр хангалттай хэмжээний уург амин хүчлийг авч чадахгүй байгаа тохиолдолд дутагдалд орж идэг. За хоёрдугарт бол хангалттай хэмжээгээр авсан ч гэсэндээ хүний маань өөрийн одоо хоол боловсруулах замын эмгэх ч юм уу те нөгөө нэг шингээх одоо чадвар мууцнаас шалтгаалаад дутагдалд орж идэг. Харин 3 дугаарт хангалттай хэмжээний уургалык амин хүчлийг хоол идсэн ч гэсэндээ тэр хоолоо одоо нөгөө буруу боловсруулж хэрэглэсэн тохиолдолд буюу одоо хит болгох ч юм уу те инхэрийн өөрөө амин хүчил маань одоо бүтцээ алдчих идэг. За тэгэхээр хүний биед ороод одоо нэгдэл болж чаддаг. А ийм утгаас ер нь жигэнч хэрэглэж байгаа гэдэг юм тийм үү? Жигэнч хэрэглэх. Ахаа зарим нөхөд жигэнч хэрэглэх гэдэг шүү дээ. За эдгээр одоо 3 шалтгааны улмаас хүн одоо амин хүчлийн дутагдалд орж идэг. За тэгэхээр та одоо амин хүчлийн дутагдалд орж байгаа тохиолдолд хоол хүнсээр нэмэлтээр авч чадахгүй байгаа тохиолдолд гаднаас одоо уухаар болон сууд тижэлэр одоо амин хүчлийг нэмэлтээр авч болдог байх нэ. За за баярлалаа. За ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Тамира байла. Жаргалмаа байла.